За үзэгч та бүхэндээ бид нэгэн шинэхэн мэдээлэл хүргэх гэж байна. Энэ юм хэрэг Улаанбаатар хотын маань A зэрэглэлт за дөлгөн гэрэл апартмент нь бол ашиглалтанд орж байгаа юм. Сургууль цэцэрлэгтэйгээ ойрхон, унаатайгаа ойрхон, автобусныгаа буудалтай ойрхон дэлгэрэнгүй мэдээлэл явах гэсэж байгаа л дэлгэцэн даавар гарч хаяг болоод уцуудаар холбогдороо мэдээж байрны хувьд ч маш цөөхөн байр үлдсэн. Учир нь яг одоо яран худалдаа авалтаа хийгээрэй.